үзүүлж байна. Аylал гаргацаг болоо айлгуудугаа дуулан айзэн хөгөө нэмэрээ атал явда шихинээ ан биднийг хүлээж байна айлуунэс бин замгари айлгуудугаа нэмэрээ Hosting Hugjiltei Imedir zupin aylal Emri lakshim guri Jagalta ofti Emri mujburi Dostum shautni Hugjiltei Хөрнөсийг шовод Хүмбүхэн сэнхаа Hugjiltei дэлхэхэлтэй Атал явда шихинээ Ан биднийг додож байна Айлуунаас бэн замгари айлгуудугаа Emri lakshim guri Jagalta
Монгол хүн та аялахад бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшиг тогтцтой үзэсгэлэнт байгаль газрын диважин хаянаа аялах боломжийг итгэл найдвартай найрсаг хөгжилтэй аялал компани та бүхэндээ олгож байна. Бүтэн жилийн ядаргааг тайлж, гадны орны хөгжлийг нүдэрээ үзэж, сэтгэл юуган баясган аялал гарахаар зэгж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын чиглэлээр монголчуудад хэдийний танилцуулж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани Хөх хот хаянаа нарлын аялалдаа өрж байна. Хөгцөн хэр далай хөрмөсөх шовод хүм бүхэн санхаа хөгжилтэй хэлээ атад явда шинхинээ анбитник тодэж мэн айдонэс мен замгари айдонова түрээ Тэсгэм хүйтнэр дотны гардаг үнэ баярлуулах ухаанаа хараахан олоогүй байгаа юм биш үү? Та манай аялалд хамрагдсанаа алтнаар торгон нисээр бие шарж далайн эргийн будад амарч далайн давалгаан гой сайхныг мэдэрч алжаал ядаргаагаан тайлж хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж хайртай гэр бүл найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно. Монгол хүн та аялахад бэлэн үү? Та манай аялалд хамрагдсанаа алтнаар торгон нисээр бие шарж далайн эргийн будад амарч далайн давалгаан гой сайхныг мэдэрч алжаал ядаргаагаан тайлж хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж хайртай гэр бүл найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно. Тэгвэл бид өөрсдийн тусгайлан бэлдсэн хөтөлбөрийг танд санал болгож байна. Дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн аялагчтай мөр зэрэгцэн дэлхий дээр цоор ганц байх 2500 зэрлэг сармагчин амьдардаг сармагчингийн вандууц руу 2300 метрийн урттай агаарын замаар явж хүн байгалийн өөрмөц хөгжилтэй танилцаарай. Мөн аялагч таны аюулгүй байдлыг бүрэн хангасан Аз тивийн гайхамшигт бүтээл болох Саны хотын хамгийн том усан паркт бүтэн өдрийг өнгөрөөж бүхий л аялагчдын энергийн төв гэж нэрлэгддэг бодисод багаар зочлох болно. Алтнаран мишэж аялалд гарах цаг боллоо айлгуудугаа дуулан айзам хөгөө нэмэрээ атал явда шинхинээд анбитник хүлээж байна айлуунаас минь замгари айлгуудугаа хүн
байгалийн гайхамшигт бүтээлийг зохицлоосон Хайнаа нарл болон Сания Бичэд 7 шөнө 8 өдрийг хөгжилтэй дурсамж дүүрэн аялахаас гадна усан онгоцсон дээр уран бүтээлчтэй нэгэн үжиг хамтдаа дуулж бүжиглэх тусгайлан бэлдсэн тоглолтоор бэлэг барих болно. Амьдрал бол аялал. Аялал бол дурсамж. Та бүхнийг өрж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 47 24 80 тэгтэг 28 28 80 тэгник 28 28 Humbuchen sankham Hugjiltei lelehete Atali avda shinhine Anbitnik todachman Aylonaz ben zanvari Монгол хүн та аялахад бэлэн үү? Та манай аялалд хамрагдсанаа. Алтанаар торгон нисээр бие шарж, далайн эргийн будад амарч, далайн давалгаан гой сайхныг мэдэрч, алжаал ядаргаагаан тайлж, хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж, хайртай гэр бүл, найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно. Hugjiltei aylal үзүүлж байна. Тэн дээр тэр далайн хав гарч ирсэн байсан тий. Хэлсэн л таны дуу сонсох гэж ирсэн гэдэг. Тэр чинь. За тэр бол нарийн шүү. Тэгэхдээ ер нь бол тэнд ирсэн хүмүүс бол их азтай байсан. Тэгээ бүгд тэрэнд зураг авахуулаад 3 2 сайн мэцхан өрхөн үзэгчтэй та бүхэндээ энэ өрөөний мэндийг хүргэе. Дэлгэцэндээ улам ортой суугыг та бүхнээсээ хүсье. Учир юу хэмээвээс хөгжилтэй аяллын компани маань 5 жилийн ойн баяр давхцаж байгаа энэ 5 жилийн он ажлын хүрээнд хөгжилтэй аялал компанийн маань бусад одоо ижил төвшний ижил мэргэжлийн ижил салбарын байгууллагууд дундаасан арай өөр менежментээр арай өөр одоо байдлаар аяллыг зохион байгуулснараа бас анхдагч бөгөөд шинэлэг гэж хэлж болохоор юм. Тийм ч учраас та бүхэндээ өнгөрсөн одоо бас ирээдүй гэсэн ийм одоо шатлалаар зочдыг цуглуулж та бүхэнтэйгэн уулзалт ярилцлагыг цөөхөн хэдэн хорм өрнүүлэх гэж байгаа учраас энэ цөөхөн хэдэн хормын ярилцлаганд та бүхэн ойрцон сууч хэрэгтэй мэдээлүүд аваасаа гэж хүсэж байгаа юм. За юуны түрүүнд студид маань хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ зүүн гартлаас эхлээд танилцуулъя гэж бодож байна. За Hugjiltei аялал компани менежер Баттулга. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Чулуун Шимэг, Монгол улсын гавьяач жүжигчин дуучин Бямбжав. За залуу дуучин уран бүтээлч Зол Жаргал буюу Зой. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан мотив хамтлагийн дуучин Ганбаатар, Hugjiltei аялал компани захирал Бацаахан гэсэн ийм зочид өнөөдөр студи маань хойморт ирсэн байна. За студи маань үзэгчдийн одоо суудлыг чимэж Hugjiltei аялал компани одоо хамгийн сүүлийн аялал буюу одоо сүүлд өрнсөн аялал маань болохоор Манжуур хүртэл аялсан байна. Манжуурын аялалд маань хамрагдсан аялагчдын төлөөлөл студи маань үзэгчдийн судалд ирсэн байна. Та бүхнийг ирсэнд маш их баярлалаа. За тэгэхээр бид бол юуны түрүүнд Hugjiltei аялал компанитайгаа танилцаж мэдээллийг бас үзэгчдэд өргөхөн зүйтэй авах гэж бодож байгаа. За энэ жилийн хувьд бол бид нар баярлалаа гэж аяллаа төслийг хэрэгжүүлээд энийхээ хамгийн эхний ажлыг болгож 5 жилийнхээ ойд зориулж одоттой аялын шоу тоглолтыг UB Palace-ын концертыг танхимд хошуурлаг, нийтийн дуучид рок pop гэсэн ийм өргөн цар хүрээтэй, өргөн бүрэлдэхүүнтэй 5 жилийнхээ ойг хийлээ. За байгаль нуурын ирэг дээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дэлгэр мөрөн, за Монгол улсын гавьяач жүжигчин Бямбжав гэх мэт энэ уран бүтээлчдийнхээ тоглолттой аяллыг зохион байгууллаа. За хамгийн сүүлд манай дуучин Чулуун Шимэгтэй Манжуур хот руу бас аялаад тоглолттой аяллыг зохион байгуулад ирлээ. Энэ аяллуудыг харахад манай аялагчдын сэтгэл бол маш өндөр байж байгаа. Яагаад гэвэл бид нар бас Монголд бас олон аяллын компаниуд байна л да. Тэгэхээр бид нар бас менежментээ бас нэг арай өөрөөр явуулахын тулд Монголынхон бас сор улс уран бүтээлчдийг сонгож байгаа юм. Яагаад гэвэл
уран бүтээлчд, дуучид гэдэг бол нийгмийн тойл байдаг. Тэгэхээр манай аялагчдаас бас бид нэр өөрсдөө санал асуулга явуулаад ер нь уран бүтээлчтэй, дуучидтай аялал ер нь аялал ер нь хэрэг хамрагдах вэ гэж судалгаа явуулаад тэр судалгаа бол маш өндөр гарч ирсэн. Тийм ч учраас бас энэ сайхан уран бүтээлчтэй бид нэр ажлын саналыг тавиад сайхан цаашлаад хамтарч ажиллаж байна. Өөр зохион байгуулалтаар, өөр менежментээр бас үргэлжлүүлнэ гэж бодож байгаа. Энэ бол манай Hugjiltei аялал компани одоо давуу тал, Hugjiltei аялал компанийн өнгө төр брэнд гэж хэлж болно. Хүмүүс одоо жишээл чөлөөтэй хуваараа дангаараа бас аялж ийн л та. Ерөнхийдөө бол одоо өнөөдөр бол аяллаа хүрээ бол их өргөн болцсон. Дуртай газар руугаа аялж болж байна тийм ээ. Өргөвчөө өөрөө л гараа явчихдаг болсон. Тэгэхээр чөлөөтэй аялал, Hugjiltei аялал. Яагаад хөтөлбөртэй аялал? Яагаад Hugjiltei аялал компани өнөөдөр яг энэ зүйлийг барьсан тийм. Тэр хүн нэгэнд 8 хоногийн хугацаанд санхүүгийн гаргаад явж байгаа улсууд бол очоод нэг сармагчингийнхаа хөтөлбөртэй хамрагдаж чаддаг. Үзэх гэсэн юм үзэж чаддаг. Тэгээ хил усны бас асуудлууд байдаг учраас эргээд тооцоод үзэхээр нөгөө хөтөлбөртэй аялын үнээсээ нэг дахин үнэтэй болдог. Илүү зардал гаргах. Манайхан нэг бодохоор өрөөсөл болтго нь бол хайнаанд очиж л байвал нэг далайн ирэг дээр очих юм шиг манайхан бодоод байдаг. Байгаль нуур шиг нэг далайн ирэг дээр очиод нэг 7 хоног хэвтэх юм шиг. Үгүй энэ өөрөө хятадын хамгийн одоо жуулчдын дэлхийн жуулчдын бүсэд ордог. Жилдээ 100 сая жуулчин эргэлдэж байдаг. Ийм том одоо халуун оронд болохоор өдөр болгон өөр хөтөлбөртэй. Жишээл сармагчингийн арал гэдэг үгтэй. Бүхэл бүтэн өдөржингөө одоо усан парк. Ийм их жишээгээр бид нар бол аялагч нартаа хөтөлбөртэй байдаг илүү санал болгоо. Тэгэхээр ямар ч байсан бас нэг байгууллага хамт олныг түшиглэж явах нь чухал юм байна. Гэхдээ ер нь мэдээж бас нэг газар очиж байгаа юм чинь боломжтой шаардлагатай зүйлсийг бас үзчих нь чухал. Үзэхээс гадна бас одоо мэдээж явчаад нэг 5-10-аараа явчаад нэг бүлэрхэж эн тэндэг гэж байжсэн дөрвөл бүгдээрээ нийлээд цуглаад те бас нэг баярлаад хөгжөөд танилцаад нийлээд авбал бас дэмдэмдээ дэсэр чиндээ танилтай хүн талын чинээ танилгүй хүн хаалган чиндээ монголчууд олон сайхан хэл зүгээрээ бас хүнийг хүмүүжүүлдэг те. Тэгэхээр энэ бүхэн бас шингэсэн байдаг болов уу гэж та бүхний ярианаас ойлгож байна. За өнөөдөр харамсалтай дэлгэр мөрөн дуучин маань сүнтэх шалтгааны бол бас студ маань ирж амжсангүй. Юутаач бас энэ төслийн хүрээнд хамгийн анхны уран бүтээлч болж байгаль нуурын ирэг дээр тоглосон гэж байгаа тийм. За Бямжууга авиат маань бас яг энэ замаар яваад ирсэн. Та бас өөрийнхөө аяллаа сони ашнаас хуваалцахгүй. Бас Hugjiltei аялал компанитай байсан тэр дурсамжаас хаваалцаж. За ихэн олон одоо компаниуд явдаг л да. Байгаль далаа гэдэг одоо энэ бол хичээн чи байт юм дээр ийш тийш зөндөл явж идэг. Тэгэхээр манай энэ Hugjiltei аяллаа хувьд бол бас өөрсдөө өрнөцөм зохион байгуулж чадсан энэ залуучууд би тэгж үнэлж байгаа. Ягаад тэгэхээр зэрэг одоо тэрэнд очиж тэр одоо насны хүмүүс явдаг болсон. Ялангуяа сүүлийн үед залуучууд их явдаг болсон байна. Ягаад тэгэхээр их эцгийгээ тэнд одоо амраах, тэр ихтгэл хамбал мөргүүлэх, тэр Монгол нэртэй, байгаль гэсэн нэртэй тэр далаа манай үг дээдсийн маань морио усалж исэн газар. Тэр чинь хажууд нь тулгаа бариад цай чанж ууж исэн газар шүү. Тийм учраас энэ сайхан бэлэгдлийг бодож тэгээд нэг ээжигээ, аавыгаа, эмээгээ, өвөөгөө амруулъя гэж энэ залуучууд ялангуяа их явдаг болсон байна лээ. Энийгээр бас их бахархаж байгаа. За тэн дээр очиж байгаа тэр жуулчны одоо бааз маас нь бол миний хувьд маш их гоё бааз байсан. Маш их олон хүний хүлээн авах чадaltaй тийм бааз байсан. Тэгээ гадаа тэр нөгөө тоглолт хийдэг тэр талбай дээр нь уралдалт нь яг хөө дэлгэр мөрөнд тоглоо явуулсан байсан. Тэгээ дараа нь би очиж тоглолоо. Тэгээд энэ талд нь бас элсэн дээр наадмын талбайтай ингээл ерөөсөө яг далайн ирэг дээр бүх юм ингээд зохион байгуулалтаараа хийцсэн. Тэгээ тэр хүмүүсийн сэтгэл санаа их өөдрөг. Яг тэн дээрээ тоглоод тоглож байхад ерөөсөө давхар бүжиглээд явах жишээний ийм их гоё юм зохион байгуулж чадсан бас нэг тийм өвнөс шинэхэн нээлт болж чадсан юм а гэдэг тэр бахархалтай ярмаар байгаа маа. За Чукагийн маань хувьд бол аялагчдтайгаа нэг цул болж тэгээ тоглолтоо бас аялагчдтай өргөн бариад ирсэн тий. Энэ талаараа сэтгэлээс уулзсан. За тэгээ юуны төрөнд одоо монголчууд маш их аялдаг болсон юм байна гэдгийг харлаа. Уулздаггүй хүмүүстэйг аяллаар их тааралдлаа. Санаандгүй байдлаар ч тэр за ингээд за чи явах юм чи би явъя гэж яагаад тэнд очиж бас цагийг хамтдаа өнгөрүүлж хүмүүс ч явлаа. За дээрэс нь гэр бүлийнхэнтэйгээ би бас явсан. Тэг гэртээ байгаа мөртлөө бид нар чинь нэг тавтай ээжтэйгээ нэг суугаа 5 үг солих боломж төдийлөн гардаггүй. Тэгэхээр сая бол 4 хоног ээжтэйгээ за нэг тухтай гэр орныхаа асуудыг ш тэр те ойр яриаг асууж ээжтэйгээ тулж ярьлаа. Тэгэхээр ингээ аялал гэдэг бол хүмүүс за уран бүтээлээ сайхан хүргэлээ. Тэр сайхан түүхийн дурсгалтай газар очиж уран бүтээлээ өргөхөөс гадна энд маш цаг зав бага байдаг хүмүүстэйгээ уулзаж удаан ярилцаж тэр надад маш сэтгэлд маш гоё дурсамж үлдээж чадсан. За мөн одоо
аяллахын манаас хөгжилтэй аяллахын маань үнэхээр бас хүмүүсээ маш гоё зохион байгуулдаг юм Хөгжилтэй байна. хүмүүс үлээ гэж. Ирснийхаа дараа уралт бүгдээрээ хоорондоо гоё бүр ингээд групп нээчихсэн, фэйсбүүкээрээ ч гэсэн харилцаад тий маш гоё найз нөхөд болж бас шинэ одоо танилуудтай болж тий хүмүүсийн бас тэр нэг яваад дурсамж үлдээд үлдчихэж цаашдаа хүмүүсийн одоо харилцаанд бас маш гоё дэвшил гаргаж өгч чадсан юм болоо гэж миний хувьд бодсон. Одоо юу гэдэг аав ээж жигээ ч гэдэм үү баярлсан талархсан сэтгэлээ илэрхийлэх гэсэн одоо хамт олно. Ялангуяа одоо энэ компани янз бүрийн баяр ёслол дээр очих дээрээс зэрэг тухайн одоо аяллаа компаниар одоо аялаад эрхийн бичиг гэдэг зүйл маш их одоо бэлгэнд ч юм уу явдаг болцсон байна тий. Тэгэхээр энэ бол бас нөгөө талархсан шалтгааныг илэрхийлж байгаа хамгийн том илэрхийллийн биелэл юм байна гэж би бас хувьдаа хараад байгаа. Тий? Ер нь тэгж ойлгож болох уу? Маш их одоо жишээлбэл залуу хосууд хоёр талынхаа ээж аавуудыг энэ аялалд маш их хамруулдаг. Ягаад манай компани руу яриад за бид нэг одоо ээж аавуудын баярлуулах гэсэн юм а танахаас бидэрт нэг юм гоё нэг гоё үг өчээд нэг юм урилга өгөөч тий. Тэгээ нэг явхаас нэг 7 хоногийн өмнө гинтийн бэлэг барих гэсэн юм а. За зарим нь бол төрсөн өдрөөр нь тий. Ингээл ийм гой бэлгүүдийг барьдаг энэ аяллаа эрхийн бичгнүүд бол айгүй үнэтэй бэлэг. Тэгээ гоё бас ингээд зөвхөн аялаад хэрэгтэй юм үзээд хэрэгцээ шаардлага хангахаас гадна бас өөрөө ингээд тоглолт уран бүтээл үзээд явна гэдэг бол бас их давхар өөрөө их чухал менежмент юм л да. Би бол Хайнан руу дэлхийн мессерч явж үтсэн. Өөр бас одоо зохион байгуулалт арга хэмжээнүүдэд оролцож телевизэд төлөөлөн бас 2-3 удаа явж исэн. Тэгэхэд хэдийн нөгөө тийм том арга хэмжээнд очижсэн ч гэлээ гэсэн бас яг эндээс зуушлагдаж очсон шалтгаанууд маань болох тэр зэрэг зөвхөн өглөөний цайтай байдаг ч юм уу те. Энэ хөтчийн асуудал бас жоохон учир дутагдaltaй байдаг ч гэдэм үү. Иймэрхүү юмнууд байдаг. Заашгүй бид нар өөртөө нөгөө сэтгүүлч хүн гэдэг үүднээсээ л одоо ерөөсөө яг л нөгөө нэг хулганы нүхээр ч ороод тэгэл ерөөсөө ингээл чухал шалтгаан болгоныг сурвалжлахын тухайд бол бид нар одоо яг тэр болгоныг умартаж явсан л та. Одоо зүгээр яг амрагч аялагч хэлбрээр ингээд явхад бол хөгжилтэй компанийн бол all inclusive те. Бүх зүйл одоо нэг хөтөлбөр өглөө өдөр оройн хоол ер нь тэгэл аюулгүй хүнсний аюулгүй байдал ер нь бол аяллаа аюулгүй байдал бүх юм бол багцсан хөтөлбөр нөгөө тухайн үнэнд багцсан гэж ойлгож байна. Ер нь бол манай аль чиглэлд явсан та ер нь өргөчөө өрөөл гар. За тэгэхээр манай Манжуур руу аялаад ирсэн багийнхны маань төлөөллийн сууж байгаа. Тэр бүх аял багцсан гэсэн та нарт одоо шопинг хийж хэдэн төгрөг өгсөн. За энэ бол нарийн байлаа. Тэгэхээр Манжуурын аяллаа аялагчдаас бас сэтгэл сонсомоор байна. Би зургатаар энэ хөгжилтэй аяллаа үзчихэд тэгээд хүүдээ хэлсэн. Тэгээ манай энэ чулуун чимгийн концерт би байнга үзтгэлтэй зургатаар. Тэгээд ээжний нэг чулуун чимгийн концерт нь тэг юм аяллаа явах юм байна. Тэгээд миний хүү явуулаад өгөөч. Тэгэлгүй яадгийн явуулгүй яадгийн ээж би таныг явуулаад тэгээд. Тэгээд манай хоёр хүүхэд намайг явуулж өгсөн. Тэгээ сайхан явж яваад ирлээ. Их л гоё юм бэ. Сайхан ч юм үзлээ. Аяллаа дурсамж бол ер нь хэсэгтээ мартагдахгүй байх тийм. Мартагдахгүй юм шиг байна ерөөсөө. Одоо байнга л аялалд яваад байхаас арга байхгүй. Одоо хаанд хиний тоглолт аялал гэл тэгэл тэрүүнд л яваад байна та одоо өөр яг. Чулуун чимгийг хаашаа явна тийшээ л яваад байх юм байна шүү дээ. Өөр бас улс зөндөө явна шүү дээ. Тэрүүнтэйгээ бас цуг явна шүү дээ. За энд бас нэг азтан болсон гэдэг нэг хүн байх шиг байгаа даа тийм. Тэр азтны сэтгэлийг сонсон. Ямар юмны азтан болоод юуны азтан болчиход ирээ. Үгүй азттай явдал тохиолдоод энийг явж исэн чинь дахиад азттай болсон. Чоколатаа таарлаад. Тэгээ энэ Манжуурын аяллаа хөгжилтэй аяллаа компанийнхантайгаа уулзаад аялалд яваад ирсэн. Маш сайхан хамт олонтой явсан. Дээр нэмээд хамт олонтой болоод ирсэн. Бат найдвартай гоё хамт олонтой явсан да айгүй баяртай байгаа. Та бас инээж байгаа таарцсан уу юу? Та ер нь инээгээд яваад азтан болох юм шүү. Тэгээ хайнанд нэх бити бас их инээгээрээ. Тэнд өөр юмны азтан болоо тэндээ үлдчихвэл яагаа. За энэ бол нарийн шүү. За баярлалаа. Тэгэхээр энэ бол яхаа аргагүй чухал юм аа. Би тэгээд түрүүн бас нэг ярьжсэн яриагаа үргэлжлүүлээ. Хайнанд очиод ингээд итгэхээр хоол олддгоо. Тэгэхээр нөгөө нэг саньяагийн нөгөө нэг ялан бай буюу одоо нөгөө 5 оттой зоч 5 болон түүнээс дэш оттой зочдлуудын ийм юу нэг ийм одоо ария буюу бүс байгаа тийм. Тэр бүст одоо нөгөө Бразил барбекю ч гэдэг юм уу. Тиймэрхүү юм ал бараадчиж нэг юм идж байгаа юм л. Тэрнээс бусдаар бол тэгэл seafood тэ нөгөө далайн хоол эсвэл нөгөө нэг
өвсөн хоолол таарч байгаа. Тэгээд тэрийг одоо бас аюу тийм сонирн байдаг. Тэгэхээр энэ асуудлыг хаяны мэдээж энд чинь дандаа цагаан олдонгууд дандаа өвсөн олдонгууд явахгүй тодорхой тийм. Ман шиг мах ч юм бол явж л таараа. Яг манайха нэг аялал одоо нэг орон руу аялал шинээр зарлаа гэхэд маш нэг удаагийн судалгаа биш 2 3 удаагийн явалтаар бид нар судалгаа хийдэг. За монголчуудын хэдийн насны улсууд явах уу, ямар улсууд явах уу? Очоод манай монголчууд ч өөрөө махан төрлийн хоол иддэг улсууд. Очоод тэртээ дүр тэнд одоо яг далайн оронд очоод хоньны махаа идэхгүй л автаа штэ. Тэгэхээр тэрлэг орлох үз хоолыг бид монголчуудаа санал болгодог. Магадгүй тэр настай улсууд халуун ногоотой далайн бүтээгдэхүүн идэж явахгүй штэ. Би энэ чэнэс манай компани юу авч явахгүй, хоньны хаврыг авч явахгүй тодорхой учраас бүх хэмиг тэнтэй манайх очид нөгөө өдөр болгон хоол идэх ресторантаа бид нар зохицуулж яг уртлын хятад компанитайгаа бид нар маш нэгт ажилладаг гэсэн үг. Магадгүй заавал хайнаа биш Вьетнамч яг адилхан. Бид нар энэ одоо явж байгаа хөгжилтэй компани 10 гаруй чиглэлийн орн руу бүх адилхан бид нар судалгааг маш найдвартай, баталгаатай судалж бид нар тийм дээрээс ч бид нар энэ олон улсуудыг аюулгүй тав тухтай аялуулж чадчих. Энэгээр бид нар 100% баталгаа өгж байгаа. Магадгүй манайхан аялаар яваад ирлээ сэтгэл буурлаа гэд нөгөө хуваараа яваад магадгүй нэг одоо туршлагагүй компаниар явж ирээд эргүүлээд энэ аялын салбарыг унгаадаг. Аль ч орон руу явсан хилийн дэс алгаад штам дарвал тэр аймгийн тэр гэж нэрлэгдэхгүй. Монголчууд гэж монгол жуулчин явж ийн гэж нэрлэгдэх учраас Монголынхаа нэрийг дээш өндөрт өргөж байгаа. Мотив амтгийн дуучин Ганбаатар би Ганбаатарыг бол юугаар нь сайн мэдээд байна вөхтөрөөсөр хөгжилтэй аяллаа 5 жилийн ойн баяр хөгжилтэй аяллаа сүлддөг дуусан. Хөгжилтэй аял компани ерөнхий зорилго нь ч гэсэн тийм мэдээж хөгжилтэй болгон сайхан дурсамжтай үлддэг. Тэгэхээр тийм сайхан хөгжилтэй аяллаа тухай нэг шинэ тийм хөгжилтэй дуу байгаа. Хөгжилтэй аял гэдэг нэртэй. Тэр дуу бол бас та бүхэн тун удахгүй нэвтрүүлгийн төгсгөлд бас хүрэх бах. За дээрэс нь одоо бас яг энэ аяллаа хүрээнд бас энэ аяллыг төлөөлж хөгжилтэй аял компани зүгээс санал болгосон дуучин уран бүтээлчээр та тодорсон байгаа юм байна. За бас дээрэс нь залуу дуучин уран бүтээлч Зол Жаргал та тодорсон байгаа юм байна. За хөтлөгчөөр нь одоо Улаанбаатар телевизийн хөтлөгч сэтгүүлч Гантулга би тодорсон байгаа юм байна тийм. За тэгэхээр энэ удаагийн хайнааны аяллаа талаар бас та мэдээлэл. Энэ удаагийн хоол 11 сарын 28 29 бид нар анх удаага хайнаа сайна далайн ирэг дээр бид нар бас уран бүтээлч нартайгаа аялагч нартай бэлэг барьсан ийм аялыг зохион байгуулах гэж байгаа. Энэ удаагийн аялал Улаанбаатараас шууд нислэгтэй болон Хөх хотоос шууд нислэгтэй гэсэн хоёр ангиллаар бид нар бол аялыг зохион байгуулж байгаа. 11 сарын 28-нд бол Улаанбаатараас Хөх хотоос сайна гэсэн чиглэлээр 29-нд болохоор Улаанбаатараас Хөх хотоос сайна гэсэн шууд нислэгтэй аяллыг зохион байгуулж байгаа. Яг аргагүй тэр сармагчны ван тус гэдэг бол дэлхийд ганц. Тэгээд тэр нөгөө нэг одоо бүтэц зохион байгуулалт нь өөрөөсөө очсон жуулчин болгоны анхаарлыг бол яг аргагүй татдаг. Хүн заагаад өгсөн юм шиг, сургацсан юм шиг тийм ээ. Тийм магадгүй бас тиймэрхүү зүйл орсон л байх л да. Гэхдээ л тухайн одоо сармагчдын амьдарж байгаа одоо яг нэг процедур үйл ажиллагаа нь бол бас их сонин байдаг учраас жуулчдыг маш ихээр татдаг. Хоёрдугаар тэр усан парк бол би бас судалсан. Аазтай бол 2 байна уу 3 ордог тийм том усан парк юм байна. Тэгээ ер нь бол мэдээж ямар насны улсууд яаж одоо үйлчлүүлэх үү гэдгийг бол бүгдийг нь бас нарийн ангилж тий одоо ингээд юу яадаг тий аюулгүй байдлыг нь хамгийн түрүүнд тавьдаг ийм усан парк. Тэгээ тэнд бол бүтэн өдрийг өнгөрөөнө гэдэг бол бас их сонирхолтой санагдсан. Бас дээрэс нь одоо нөгөө далайд тийм ээ бүтэн одоо хайнааны саньягийн одоо тэр том далайд одоо том онгоцсон дээр бид одоо бас 3 цагийн аялал. За тэр 3 цагийн аялал дээр одоо бидний одоо ган тулах хөтлөж Ганбаатар дуулж, Зой дуулж, за тэгээ дуулж хөтлөхөөс гадна бас мэдээж сонирхолтой хөтөлбөрүүд байгаа. За тэрнийг бол ерөнхийдөө би таага хариуцчих. Тэг ямар юм байх нь бол нууц. Тэг мэдээж гоё юм байх хэвээр тий. Гоё юм байх хэвээр гоё юм байж ч бид нар явж байгаа тий. Тэгээд бас тэр чухал зүйл бол мэдээж бизнес ангиллын гэж байгаа тэр нэг гольфийн хөтөлбөрийг оруулж өгнө гэдэг бол бас өөрөө их анхдагч юм уу юм байна гэж би бас та бүхнийг харж олзуурхаж байгаа. Ер нь бол дангаараа гольф аялал гэж бол болдог. Тэр аяллаас гадна зүгээр ээжигээ, аавыгаа, амраангаа тийм ээ хүүхдүүдээ, найз нөхдүүдийг амраангаа бас ингээд өөрөө
тогтсон цагт, оноосон цагт магадгүй энд ингээд рейнж дагуулад явж чаддгүй ч гэлээ гэсэн тэнд бол аваачаад цохиур байруулад, бөмбөгтөө цохиулаад харьцуулаад яаж цогтгийг гэдгийг зааж сургаж явах явцад өөртөө бас тоглоод ирнэ гэдэг бол бас их том боломж гэж хувьдаа харж байгаа. Тэгэхээр энэ боломж сайхан зүйлсийг хөтөлбөртөө багтаасанд бас маш их баярлж байна. Тэгээд хөгжилтэй аял компани маань 5 жилийн ойн ажлын хүрээнд энэ төслийг амжилттай хэрэгжүүлсэн. 4 дахь төсөл маань одоо хаалтын төсөл болж хэрэгжиж байгаа. Одоо энэ компани удирдлагуудтай бас 5 жилийн баярын мэндийг хүргэе. Та бүхний тавьсан тоглолт, уран бүтээлчтэйгээ хандж байгаа, өөрийнхөө ажил байдлыг уялдуулж байгаа, холбож байгаа энэ сэтгэгдэл чинь уран бүтээлчд хийгээд аялагчид энэ хүмүүсийн хооронд маш том одоо контактыг үүсгэж өгсөн, холбоосыг үүсгэж өгсөн юм сайхан зүйл байсан. Тэгээд өшөө олон шинэлэг сайн бүхнийг сэдэж бас олон аялагчдын ая тухтай хамгийн гол нь аюулгүй байдлыг хангасан сайхан зүйлийг сайхан үзүүлбэрийг бас бэлдээрэй гэж та бүхэндээ хүсмээр байна. За Ганбаатар зол жаргал ган тулг 3-ын хувьд бол 11 сарын 28, 29-ний аялалд Хайнаан руу хамтдаа явцгаая гэж та бүхнийг уриалж байна. Чухал хөтөлбөрүүд, үзүүлбэрүүд багтсан ховорхон ийм олдох завшаан боломж гэж харж байгаа. Тэгээ энэ аялалдаа та бүхнийг урьж байна. Аяллаа талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг та бүхэнд ор гарч байгаа утсаар мөн бас хөгжилтэй аялал компанитай холбогдож мэдээллийг авч болно гэж ойлгож болох нь байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээ та бүхнийг давхар дараагийн бас нэгэн сонирхолтой аялалд урьж байна. Энэ бол 11 сарын 28, 29-ний өдрүүдэд хамтдаа Бүгд найрамдах Хятад ард улсын аял жуулчлалын хамгийн том бүс болсон үзэгсэнд Хайнаанаар л тэр тусмаа Саня бич дээр бүгдээрээ хамтдаа очиж танилццгаая. Саня бич дээр бүгдээрээ хамтдаа магадгүй амьдралынхаа энэ жилийнхээ хамгийн хөгжилтэй 7 хоногийг тэнд хамтдаа өнгөрүүлцгээе гэж та бүхнийг урьж байна. Та бүхэнд баярлалаа.
харах цаг болоо айлгуудуугаа дуулан айзэн хөгөө нэмэрээ атал явда шихинээ ан биднийг хүлээж байна айлуунэс минь замгари айлгуудуугаа нэмэрээ эртээ хостингийн хаяг чигтэй имэдэр цупи айлэж яна Монгол хүн та аялахад бэлэн үү?
алтан наран мишээ Хорвоо ертөнцийн гайхамшиг тогтцтой үзэсгэлэнт байгаль газрын диважин хаянаа аялах боломжийг итгэл найдвартай найрсаг хөгжилтэй аялал компани та бүхэндээ олгож байна. Айзам хүүгөө нэмэрээ Атал явда шинхэнэлт Ан биднийг хүлээж байна Айлуун айзмын замгари Айлгуу дугаа нэмэрээ Хэртэй хүстингрийн Бүтэн жилийн ядаргааг тайлж гадны орны хөгжлийг нүдэрээ үзэж сэтгэл юуган баясган аялал гарахаар зэгж байна уу? Имэтэр зүгбит Айлж явнаа Хэмдрэл агшин бүрийг Шагалтай ухтий Хэмдрэлээ муч бүрийг Дусамжтай ухтий Тэгвэл аялал жуулчлалын чиглэлээр монголчуудад хэдийний танилцуулж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани Хөх хот Хайнаа нарлын аялалдаа өрж байна. Хөгцөн хэр далай Хөрмнэсих шовод Хүн бүхэн сэнхан Хөгжилтэй аялал хэлээ Атал явда шинхэнээ Ан биднийг додож байна Айлуун айзмын замгари Айлгуу дугаа түрээ Тэсгэм хүйтнэр дотны гардаг үнэ баярлуулах ухаанаа хараахан олоогүй байгаа юм биш үү? Та манай аялалд хамрагдсанаа алтнаар торгон нисээр бие шарж далайн эргийн будад амарч далайн давалгаан гой сайхныг мэдэрч алжаал ядаргаагаан тайлж хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж хайртай гэр бүл найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно. Шагалтай ухтий Амьдралын муч бүрийг Дусамжтай ухтий Хэртэй хүстингрийн хаягчтэй Имэтэр зүгбит Айлж явнаа Монгол хүн та аялахад бэлэн үү? Та манай аялалд хамрагдсанаа алтнаар торгон нисээр бие шарж далайн эргийн будад амарч далайн давалгаан гой сайхныг мэдэрч алжаал ядаргаагаан тайлж хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж хайртай гэр бүл найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно. Тэгвэл бид өөрсдийн тусгайлан бэлдсэн хөтөлбөрийг танд санал болгож байна. Дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн аялагчтай мөр зэрэгцэн дэлхий дээр цоор ганц байх 2500 зэрлэг сармагчин амьдардаг сармагчингийн вандууц руу 2300 метрийн урттай агаарын замаар явж хүн байгалийн өөрмөц хөгжилтэй танилцаарай. Мөн аялагч таны аюулгүй байдлыг бүрэн хангасан Аз тивийн гайхамшигт бүтээл болох Сани хотын хамгийн том усан паркт бүтэн өдрийг өнгөрөөж бүхий л аялагчдын энергийн төв гэж нэрлэгддэг бодисод багаар зочлох болно. Алтан наран мишээж Аялалд гарах цаг боллоо Айлгуу дугаа дуулан Айзам хүүгөө нэмэрээ Атал явда шинхэнэлт Ан биднийг хүлээж байна Айлуун айзмын замгари Айлгуу дугаа Хүн
байгалийн гайхамшигт бүтээлийг зохицлоосон Хайнаа нарл болон Сания бичид 7 шин 8 өдрийг хөгжилтэй дурсамж дүүрэн аялахаас гадна усан онгоцсон дээр уран бүтээлчтэй нэгэн үжиг хамтдаа дуулж бүжиглэх тусгайлан бэлдсэн тоглолтоор бэлэг барих болно. Амьдрал бол аялал, аялал бол дурсамж. Та бүхнийг өрж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 9940 77 24 80 тэгтэг 28 28 80 тэгник 28 28 Humbuchen sankham Hugjiltei lelehele Atali avda shinhine Anbitnik todachman Aylonaz ben zanvari Монгол хүн та аялахад бэлэн үү? Та манай аялалд хамрагдсанаа. Алтан нар, торгон нисээр бие шарж, далайн эргийн будад амарч, далайн давалгаан гой сайхныг мэдэрч, алжаал ядаргаагаан тайлж, хязгааргүй их далайн усан дээр цэнгэн наадаж, хайртай гэр бүл, найз нөхөд хамт олноороо амьдралын баяр баясгаланг мэдрэх болно.